Завхан аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар үзүүлж байна. Бид эх орны эзэд. Хүүхэд багчуудад эх орон жүжлийг төлөвшүүлэх, эр зориг, тэсвэр хатуужилд сургах, багаар ажиллах арга зүйтэй бүтээлч иргэн болж төлөвшөхөд дэмжлэг үзүүлэх зорилготой. Бид эх орны эзэд хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөр Завхан аймгийн Улаастай хотноо 2 өдрийн турш зохион байгуулагдаж амжилттай өндөрлөлөө. Энэ хөтөлбөрийг Завхан аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар зохион байгуулсан бөгөөд 2014-оос 2016 онд зохион байгуулагдаж байсан эх орон 36 хөтөлбөрийн суурин дээр орон нутгийн тусгай чигүүргийн байгууллагуудтай хамтран жил бүр зохион байгуулдаг уламжлалт явуулжээ. Энэхүү үйл ажиллагаанд эх орон жүжил тэсвэр хатуучлыг төлөвшүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулж Завхан аймаг дахь зэвсэг түвшний 325 дугаар анги, онцгой байдлын газар, цагдаагийн газар, эрүүл мэндийн газар, аймгийн боловсрол соёл урлагийн газрууд хамтран ажилласан бөгөөд эдгээр байгууллагуудаас үндэсний сургагч багшаар бэлтгэгдсэн мэргэжлийн багш нар өөрийн онцлог чиг үүргийг хангасан төвүүдийг хариуцсан ажиллаж багийн хамтын ажиллагааг дэмжсэн тоглоом, танин мэдхийн төвүүдээс гадна энэ удаа хүүхэд хамгааллын ажил үйлчилгээг хүүхдэд хүргэх уламжлалт арга хэлбэрээс татгалзаж илүү шинэлэг сонирхол татхуй сэлбэрээр зохион байгуулж оролцогч байгууллагын хамтын ажиллагаа цугтаа заавал биечлэн оролцох үйл явцдаа суралцах, танин мэдих дадлаг хвшлийг эзэмшүүлж эдгээр сурсан мэдснээ марш тактикийн тэмцээний явцад даалгавар болон биелүүлэн өрсөлдсөн нь өөрмөц содон байлаа. Энэ удаагийн үйл ажиллагаанд Улаастай сумын ерөнхий боловсролын 5 сургуулийн 10 дугаар ангийн 340 гаруй хүүхэд хамрагдсан юм. Завхан аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас үйл ажиллагааны удирдамжийн дагуу оролцох багуудад анги бүлэг бүр малгай бүч, ингрийн тэмдэг аль нэгээр жигдэх, гэрийн даалгавар буюу дуут жагсаалын үзлэгт урьдчилан бэлтгэсэн байх. Эх орон 36 хөгжлийн хөтөлбөрийн гарын авлага, оролцогчийн өврийн дэвтэр болон суралцагчдын гарын авлагатай танилцах зэрэг даалгавруудыг өөрчлөн өгч бэлтгүүлжээ. Жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг энэхүү тэмцээн хүүхэд болгоны хүсэн хүлээдэг уралдаан тэмцээнүүдийн нэг болжээ. Хизээний цэрэгдсэн байгууллагын албан хаагчид гэлтэй хувцас тэмдгээр жигдэрсэн салаа. Бид эх орны эзэд хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөрийн эхний өдөр өглөөний 8 цагт Завхан цогцлбор сургуулийн гадна талбайд бэлэн жагсаж хичээл сургууль тэмцээн уралдаанд оролцоход бэлэн болжээ. Нарийн сайн төлөвлөгдөж сайтар зохион байгуулалттай болсон энэ үйл ажиллагааны үйл явц цагийн зохион байгуулалт сайтай хамтран ажилласан байгууллагуудын ойлголцол хамтын ажиллагаа өндөр зэрэгт хүрсэнийг илтгэж байна. Оролцох багууд цэргийн салааны зохион байгуулалтад орсон бөгөөд эндээс эхний өдрийн сургалтын үйл ажиллагаа явагдах зэвсэг түвшний 325 дугаар анги руу жагсаалын цугаар хурж очсон нь цэргийн сүлж жагсаалыг санагдуулан сүрлэг сайхан байлаа. Ийхүү бид эх орны эзэд хүүхэд хөгжил хамгааллын хөтөлбөрт арга хэмжээ хэлэхэд бэлэн болж оролцогчид зэвсэг түвшний 325 дугаар ангийн жагсаалын талбайд бэлэн жагслаа. Цэргийн анги нэгтгэлийн байр гэдэг улсын тусгай бүс. Тиймээс үйл ажиллагаа эхлэхийн өмнө ангийн удирдлагууд цэргийн анги байрлалд баримтлах дүрм журмыг сайтар танилцуулж анхааруул зохих зүйлсийг санууллаа. Ийхүү үйл ажиллагаа эхлэхэд бэлэн командаар Монгол улсын төрийн далбайгаа мандуулан үйл ажиллагааг албан ёсоор эхлүүлсэн юм. Завхан аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар тусгай чигүүргийн байгууллагууд, олон улсын байгууллага, бусад төрийн байгууллага, үндэсний сургагч багш нартайгаа хамтарж эх орон 36 хүүхэд хөгжлийн хөтөлбөрийг өнөө жил 5 дахь жилд зохион байгуулж байна. Энэ 5 жилийн хугацаанд бид эх орон 36 хүүхэд хөгжлийн хөтөлбөр дарга хэмжээнд нийт 1400 өсвөр үеийнхнийг хамруулж тэдэнд эх орон жүжил эр зоригийн чадваруудыг эзэмшүүлэх, багаар хамтран ажиллах арга зүй, дэвсгэр хатуужил,
амьдралын эерэг дадал хэвшил зөв хүн болж төлөвшүүлэх зан үйлд нөлөөлөхөд энэхүү сургалтын үйл ажиллагаа бүхэлдээ чиглэж ирсэн. Эх орноо хайрладгүй, элэг зүрхэндээ дээдэлдгүй Монгол хүн гэж үгүй бизээ. Гэхдээ өнөөдөр энэхүү шаштар түүх намтарлагдсан гэгэн талбай дээрээс би нэг зүйлийг зориуд тодотхон хэлхийг хүсэж байна. Монголын нэртэй түүхч Санжаадор Жавгаа Монголын төрийн түүхээс 13-аас 19-р зуун хэмээх бүтээлдээ 1636 онд Өвөр Монгол манжид эзлэгдэж, 1691 онд Халах Монгол манжид дагаар орж, 1755 онд Ойрд Монгол манжид эзлэгдснээр энэ улс төрийн тусгаар тогтнолоо бүрэн алджээ. Өвөр Монгол манжид эзлэгдсэн 1636 оноос эхэлж тоолбол 275 жил. Нийт Монгол манжид эзлэгдсэн 1755 оноос тоолох юм бол 155 жил манжийн дарлалд байсан нь Монголын төрийн түүхийн хамгийн гунигт үе болно гэж хэмээн тодотхон хэлсэн байдаг юм а. Би нэртэй түүхчийн энэхүү номондоо бичсэн энэ ишлэлийг өнөөдөр зориуд тодотхон хэлсний учир нь өнөөдрийн та бидний эрх чөлөөт зол жаргаланд инх хамгаалалт амьдрал унтаж байхад зүгээр ирээгүй. Олон эх орончдын баатарлаг үйлс, бүлээн ам, халуун цус, хөдөлмөр зүтгэлтэй өнөөдрийн амьдрал салшгүй холбоотой юм а. Эх оронч үзэл, эх оронч хүмүүжил, эх оронч төлөвшил хаанаас эхэлдэг вэ гэж өнөөдөр хүн бүрээс асуувал би хувьдаа эх оронч үзэл өнгөрснөөс баатарлаг өвөг дээдсийнхээ үйл хэрэгээс суралцах, судлан мэдэх, бахархан дураах тэр үзэл хандлагаас эхэлнэ гэж би бат итгэлтэй хариулнаа. Ийм одоо тодотхон хэлж буй учир нь өнөөдөр өчигдрийн үргэлжлэл маргаашийн угтал байдгийг та бид ямагт санаж бодож байх учиртай юм а. Хүүхэд ажиллаж хичээнгүй хөдөлмөрч болох ахуул түүнээс илүү үн төрөнгүйгээ. Баатар хүн уулыг давж усыг гатлах чадaltaй гэхэд эрдэмтэй хүн уулыг нурааж усыг өөрчлөх өвдөстэй тул эрдмийг шамдан сурах хэрэгтэй хэмээн их жанжин Сүхбаатар 100-ны дэртээ хүүхэд багчуудаа хандан хэлсэн нь эдүүгээж үнсэлээ алдаагүй байна. Ийм их жанжины үгийг тодтхон хэлсний учир хүүхэд багчууд та өгд хөгжил сурж боловсрох үйлстэй их амжилтыг гаргахыг хүсэн өрөөё. Бид эх орны эзэд хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөр дарга хэмжээнд оролцож буй оролцогчдоо сурлаг урлаг спортын хийгээд сурагчийн өөрөө удирдах байгууллага шудраг ариун үйлстэй дэлгэр их амжилт гаргахыг хүүхдийн төлөөх ажил үйлсийг ямагт дэмжиж хүүхдийн төлөө заа гэж хэлж хүүхдийн байгууллагатайгаа ямагт хамтран ажилладаг эрхэм хүндэт зочид та бүхэндээ хүүхэд багчуудын гэрэл гисэн гэгэн саруул ухаан үл дундрах ариун эрдмийн ундрахтай бэлэг оюунаар үргэлжид хөглөгдөн байсаж хүүхдийн бүжин ломборхны адистад дор мөнхөд эвгээгдэж явахын гэгэн сайхан ёроолыг өргөн дэвшүүлье. Бид эх орны эзэд хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөр дарга хэмжээг Завхан аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газартай хамтран зохион байгуулж буй тусгай чигүүргийн байгууллагууд, олон улсын байгууллага, төрийн байгууллага, үндэсний сургач багш нардаа нийт оролцогчдийнхоо нэрийн өмнөөс ажлын амжилт, сайн сайхны дээдийг хүсэн өрөөж нэжгэнсэн сайхан алга хамсралтаар гүн хүндэтгэл илэрхийлэхийг оролцогчид та бүдээс хүсэж байна. Завхан аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар бусад байгууллагуудтай хамтран зохион байгуулж буй бид эх орны эзэд хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөрт арга хэмжээ ийхүү ёслол төгөлдөр эхэлж буйг оролцогчид та бүхэнд сонирдуулан дуулгахад таатай байна. Сургалтын үйл ажиллагаанд амжилт хүсье. Баярлалаа. Сайн байцгаана уу? За та бүхэнд энэ сайхан өдрийн энэ сайхан хаврын гэгээ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За
Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар хуучнаар бол хүүхдийн төлөө үндэсний газар гэж газар үүснийг та бүхэн мэдж байгаа хаа. Манай газар байгуулагдаад Монголын хүүхэд хамгааллын асуудлыг гэр бүлийн орчинд шийдэх ёстой байна. Монголын өсвөр үе залуучуудын асуудал тулгамдж байгаа юм байна. Тийм учраас залуучуудад чиглэсэн тусгай үргийн агентлаг байх ёстой байна гэдэг энэ зорилгын доор манай агентлаг байгуулагдаад 2 жилийн үүрэг үзлээ. Өнгөрсөн хугацаанд гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар хүүхдийн хамгааллын тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хуулийг хэрэгжүүлэх, залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулийг батлан гаргах. За одоо намрын чуулганаар гэр бүлийн хуулийг өргөн барихын ажлуудыг хийж байна. Эрхцэн орчин бол сайжирсан. Бүх анган шатны нэгждэр хүүхэд залуучуудын чиглэлээр хийгдэж байгаа ажлууд маань эрчимшиж байгаа. Өнгөрсөн жил бид нар улсын хэмжээнд анган шатны нэгж болох хамтарсан багийг чадваржуулах жил болсон юм а. Энэ хүрээнд олон улсын байгууллагууд, хамтран ажилладаг байгууллагууд, төрийн байгууллагууд, гэмтгэрээс өрсөн сэргийлэх чиглэлийн байгууллагуудтай хамтарч ажиллаад анган шатны нэгждэр хийгдсэн ажлууд маань нэлээд сайжирсан. Бид нар 6,000 багшийг 800 багшаар 6,000 хамтарсан багийн гишүүдийг чадваржуулсан. Энэний эхний үр дүн гарч байгаа. Саяхан гэмтгэрээс өрсөн сэргийлэх чиглэлээр хийгдсэн хурал дээр цагдаагийн байгууллагаас өгсөн мэдээллээр анган шатны гэр бүлийн хүчирхийллийн улмаас үлдэж байгаа гэмт хэргийн тоо 21%-аар буурсан бол зөрчлийн тоо 3 дахин нэмэгдсэн байна. Энэ юу гэхээр альва гэмт хэргийг гарахаас өмнө зөрчил болгож шалган шийдвэрлэх үйл ажиллагаа сайжирсан байна гэсэн үг. Одоо оны төгсгөлд анган шатны нэгждэр хороо дүүргийн засагдараар ахлуулсан хамтарсан баг дээр шийдэгдэж байгаа тоо 2017 онтой харьцуулахад 18 онд 6 дахин нэмэгдэхээр байгаа. Тэгэхээр хүүхэд гэр бүлийн чиглэлээр хийгдэж байгаа анган шатны нэгжийн ур чадвар сайжирж байгаа. Энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрийн дараагийн том зорилго бол өсвөр үеийнхнийг эх орон чөлөөөр хүмүүжүүлэх, үндэсний өвөлмжлөлөө хамгаалдаг иргэн болгож төлөвшүүлэх чиглэлийн зорилт тусгагдсан байна. Яг энэ зорилтын хүрээнд эх орон 36 аргачлалаар Завхан аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар, Завхан аймгийн засаг даргын тамгын газар, Завхан аймгийн одоо тусгай чиглэлийн бүх байгууллагууд, олон улсын байгууллагууд хамтарч энэхүү арга хэмжээг зохион байгуулж Завхан утгийн хүүхдүүдэд саяхан одоо манай гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн гэлцийн дарга мэгэн бүсгүрэн маань ярьлаа. Энэ түүхэн амшигтай ийм сайхан нутагт эх орноо хайрлж хөндлөдөг энэ залуучуудын сэтгэл омог зүрхийг омгшоосон ийм арга хэмжээ зохион байгуулж байгаад чин сэтгэлээсээ талархалтаа илэрхийлье. Энэ он бол Монголын хүүхдийн байгууллагууд онцгой жил байгаамаа. Бид нар 3 хоногийн өмнө Монголд хүүхдийн байгууллага үүссний 93 жилийнхээ байг тэмдэглэл өнгөрүүлсэн. Энэ жил хүүхдийн ордны 60 жилийн ой төхөж байгаа. Энэ жил хүүхдийн урлан бүтээгт үеийн 30 жилийн ой төхөж байгаа. Энэ жил олон улсын хүүхдийн найрамдалт үеийн 40 жилийн ой төхөж байгаа. Энэ жил бид нар найрамдал дээр эх оронч хүмүүжлийг төлөвшүүлэхийн эх орон 36 хөтөлбөрийг шинэ рефрешээр дахин эхлүүлэхээр ингэж зорж байгаа. Өнөөдрийн арга хэмжээ эх орноо хайрладаг чин сэтгэлтэй болгоод та бүхний зохион байгуулалт, та бүхний сэтгэл зүрхийг үүрэгтэй шүү гэдгийг дахин онцгойлон хэлье. Ингээд нийт хүүхдүүдтэй, нийт оролцогчдод хамгийн сайн сайхныг хүсье, спортын өндөр амжилт хүсье. Баярлалаа та бүхэнд. Цэргийн хүн өглөө төрийн дууллаа дуулж, төрийн талбайгаа мандуулж, ажилдаа орж, төрийн талбайгаа дуулж, төрийн талбайгаа буулгаснаар ажлаа тарж гэртээ хайрдаг. Би гэж хинбэ гэж өөрсдөөсөө асууж үзсэн хүүхэд багчууд энд байна уу? Тэгвэл би энэ асуултыг 4 хариултаар хариулъя. Би Монгол хүн, би Монгол эр хүн, би Монгол эмэгтэй, би Монгол цэргийн хүн гэсэн 4 хариултаар хариулнаа. Чи эх орныхон төлөө өгөхөд бэлэн байгаа чинь чухал. Гэхдээ түүний төлөө зүтгэж энэ насаа барахад бэлэн байгаа бол бүр чухлаа. Бидний бахархал гэж юу вэ? Аваа их түүх, Чингис хаан, онгон дансаг байгаль, байгалийн баялаг, уламжлалт ёс заншил, Монгол хэл соёл, босоо Монгол бичиг, соёл урлаг, спорт, эрхчлөөд ардчилсан улс, хэн ч алдашгүй бүрэн эрэхэд тусгаар тогтнол бидний бахархал мөн. Тэгвэл эх оронч хүн гэж хэнийг хэлэх вэ? 3 хариултаар хариулъя. Өөрийн үүрэг хариуцлага өндрөөр ухамсарладаг хүнийг эх оронч хүн гинэ. Түүнийг нэр хүндтэй гүйцэтгэдэг хүнийг хэлнэ. Тэрхүү гүйцэтгсэн бүтээл үйл хэрэг нь олонд тустай, олонний төлөө зүтгэж чаддаг, эх орныхон төлөө зохилох зүрхтэй хүнийг эх оронч хүн гэж хэлнэ.
Ийхүү бид эх орны эзэд хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөрт үйл ажиллагаа аль бие ёсоор эхэлж хөтөлбөрийн өртөө хариуцсан сургагч багш нар урьдчилан бэлтгэсэн байрлалуудаа эзэлж өртөө бүрт салаад тус бүр 30 минутын танилцах болон дадлагжих хичээлийг зохион байгууллаа. Хөтөлбөрийн хүрээнд сургууль боловсруулах, дадлагжуулах үүрэг бүхий өртөөдийг урьдчилан сайтар зохион байгуулсан байна. Энэ бол цэрэгжилт өртөө. Энэхүү өртөөнд салаад, жагсаалын бэлтгэл, жагсаалын үзлэг хичээлүүдийг заалгаж байна. Бид аялагч өртөөнд тус бүр 2 хичээл судлах бөгөөд эхнийх нь луужин ашиглан зүгчийг олох бол хоёр дахь нь отхон тэнгэрийн орноор нэртэй бөгөөд Монгол орны газар зүйн хичээлийг судалж байна. За манай өртөө болохоор отхон тэнгэрийн орноор аялахгүйн өртөө байгаа. За энэ өртөөн дээр болохоор хүүхд ерөнхийдөө яг Завхан аймгийнхаа тухлаар мэдлэгтэй болох, за аймгийнхаа үзэсгэлэнтэй байгалаар бахархах тийм сэтгэлтэй болж үлдэх хэрэгтэй байгаа. Эх оронч хүн гэдэг маань өөрөө эх орныхаа талаар өөрөө ерөнхий мэдлэгтэй байх зайлшгүй шаардлагатай гэж үзсэн учраас энэ өртөөг оруулсан байгаа. 195 градус дээр зүү таарсан байгаа. Одоо тэгэхээр 195 дээр таарсан юм чи одоо эндээс эхлээд энэ нэг онтогороо энэ хоёр онтогийнхоо энэ шогролоо одоо голын тэр хараа гэж ярина л да. Энэгээр ингээд цаад алс газрын баримжаа авдаг байхгүй. Одоо хойд зүгөө яг заацсан байна. Тэр битүү цонхны тэр онгорхотой энтхийнхээ онгорхотой цонх шүү дээ. Тэр зах руу л харж байна тэр битүү цонхны. Битүү цонхны тэр хажууд руу зааж. Яг ирмэг рүү зааж байна уу? За. За манай өртөө болохоор бид аялагч өртөө. Бид аялагч өртөө болохоор дотроо 2 хичээлтэй. Нэг нь болохоор отхон тэнгэр орноор аялах, нөгөөх нь зүгчийг олох гэсэн ийм 2 хичээл байгаа. Энэ зүгчийг олох өртөө болохоор одоо энэ луужинг бол ер нь хаа газараа ер нь хэрэгэлдэг болсон. Луужингийн зорилго нь болохоор зурагтай ба зураггүй үед газар орон дээр зүгчийг олоход зүгчийг тодорхойлоход л ерөөсөө ашигладаг тийм шаардлагатай. Яг тэр яг энэ голын энэ зүг энэ хичээлүүдээс 8 орох болохоор орох магадлал өндөр шүү. Магадгүй ингээд томорж байгаа ингээд одоо насан турш рүүгээ ингээд шилжиж байгаа хүмүүс чинь бол ийш тийшээ аял зугаалгаар явна. Ер нь л хаал бол хаа явна. Ер нь бол луужин бол маш хэрэгтэй л. Чи хараа энэ оноор энэний үзүүрийг харна шүү дээ. Уруу заах юм бол чигүүр талига тийшээ урд руу явна. Энэ бол үндэсний өв соёл өртөө. Үндэсний өв соёл өртөөнд оролцогч байгууд эртнээс уламжлагдсан ирсэн Монгол аргаар суур илдэх болон Монгол гэрийн ханны ам нийлүүлэн бооц сурж байна. Гэрийн хаалгынхаа одоо харц гэж нэрлэдэг. Харц одоо өндөр тэгш уулын орой эсгийг гадсан багталтаа. Оноо онц руу гэрийнхаа одоо хаалгыг харуулж барихгүй. Энэ бол одоо бидний мэдих одоо зүйл гэж ингэж ойлгож байна. За ингээд хан дугуйлахтаа бол эхлээд тооноо оруулаад тавьчихна. Тэгээд одоо хаалгаа тавьж агаад ханыхаа гэрийнхаа ханын бар батвчнаас эхлээд барина гэсэн үг. За дараа. Танай өртөөн дээр ямар сургалтууд явагдж байна вэ? Манайх бол үндэсний өв соёлын өртөө гэдэг юм өртөө байгаа. Энэ дээр бол сур илдэх, гэр барь сурах. Одоо ингээд даяарч байгаа өнөө нийгэмд бол одоо манай Монголын уламжлалт үндэсний гэр болон сур илдэх ийм аргууд маань одоо технологийн шаардлагаар хийгдэж байгаа учраас энэ бол одоо сурагч хүүхдүүд маань манай уламжлалт арга бол ийм байсан юм гэдэг аргыг бидний хүүхдүүдэд таниулж, түүхээ бас мэдүүлэх, эх орон сэтгэлгээ суулгах ийм үйл ажиллагааг явуулдаг ийм өртөө байна. Тэгээ анх удаа бишилж үзсэн. Аюу гоё юм байна. Ер нь чадмаар юм байна. Тий, аюу боломжтой чадвар юм байна. Өндөө намын цуцуулж badж агаад ингээд доотлын энэ бол энэ хоёрыг ингээд явахаар энэ ч өөрөө аяндаа авчих шүү дээ. Бороо өвлүүлэх юм бол нохоо хамаар өвлөчин дээ. Тэгэх юм бол зөвхөн энэ дээр тулчаад ингээд зөрж уягтхаа байлаад дээ шүү дээ. Бороо өвлүүл. За одоо ууж чадах уу? Ингээд за энийг ихлээр тараа цалтаа гаргаад байна дээ. Тэгээд энэ үгүй одоо энийг ингэж энийг давуулаад
Одоо энтлийн энэ намыг нааш нь тийм үү? Энэ чинь ам нь. За одоо ингээд заа чааш нь. Өөрөө ингэж хаана хөвлөж үзээгүй. Одоо бол чадхаар болсноо. Одоо харин сурчсан. Багш нэг сайн зааж байна. Гой цач. Шинцээ уралдаантай ер нь хэр өрсөлдөн гэж бодож байна. Хэр бэлдсэн. Сайн бэлдсэн. Ер нь бол өөрснөө хэмжээнд сайн бэлдсэн. Харин энэ бол эвийн хүч өртөө. Эвийн хүч нэртэй энэхүү өртөө хоёр хэсгээс бүрдэх бөгөөд өртөөний Аалз даалгаврын хэсэгт багууд хүн тус бүр давхцалгүй Аалзны торны нүхээр гарах бол удирдлагатай бөмбөг хэсэгт багууд олон салаа бүхий ост удирдлагаар бөмбөгийг багаараа залан ойлгож сурснаар багийн хамтын ажиллагаагаа нэмэгдүүлэх учиртай юм. Ээр хэсэгт эмнэлгийн анхны тусламж өртөө байрлаж байна. Эмнэлгийн анхны тусламж өртөө нь хүүхэд багчуудад аливаа гэмтэл ослын үед бусдад анхны тусламж үзүүлэх чадвар дадлыг олгох зорилготой бөгөөд шархны анхны цэгцрэлт, сэргээ амьдруулах суурь тусламжийг хэрхэн үзүүлэх хичээлүүдийг судалж хүүхэд тус бүрт бүрэн зөв зааж хэвшүүлэн дадлагжуулах сургалтыг хийж байна. Одоо анхны тусламж үзүүлэх буюу амь аврах юм гинжин хэлхээ гэж байгаа. Хамгийн эхлээд юу хийх вэ? 103 дууд тийм ээ. За 103 дуудана. Тэгээд цаг алдалгүй анхны тусламжаа үзүүлнэ. Цаг анхны тусламжийг хэн үзүүлэх вэ? Бид нэр өөрсдөө үзүүлнэ тийм ээ. Дараа цаг алдалгүй зүргэнд массаж гин. За зүргэнд массаж гин цаг алдалгүй эмнэлэгт хүргэнэ. Одоо анхны тусламж үзүүлэх цаа газараа хүрээд ирлээ. Нөгөө асуултагчоос нөгөө хүн ухаантай байх юм бол асуух нь юу болсон яасан гэд тийм ээ. За хэрвээ ухаангүй бол эргэн тойронд нь байгаа хүмүүсээс асууна. За тэгээд одоо юу өвдөж ийн гэдгийг хинээс асуух юм. Таны юу өвдөж ийн гэдгийг хэр хүнээс асууна тийм ээ. За тэгээд одоо өөр та ажиллана штэ бас цус алдчих гин үү? Энэ хүн тийм ээ. Ухаантай байна уу юу байна гэдгээ үзсэн чинь. За тэгээд өөрөө бас ажиллаж мэдэх юм. Бид нар энийг хийж чадна. Анги тавьлаа нөгөө гараараа төгчлээ. За 30 удаа тохоогоо нугалахгүй гэсэн шүү дээ тийм ээ. Маш хурднаа нэг одоо нөгөө хамраа чимхэн гэж хэлсэн тийм ээ. Энэ гар чинь ингээд тухан дээр нь хүрээд ирлээ. Ирүүгээ жоох урагчин. Нэг өглөө дахиад ингээд энэ дээрээ шууд амьслаа буцаж сорж болохгүй. Ингийн амьсгал аваад ингээд 2 удаа өгнө. Тэгээ энэ үйлдэлийг 2 минутанд 5 удаа давтаж хийх ёстой. Мөн энэ хэсэгт Ахлагангийн сурагчдад зориулсан аймгийн эрүүл мэндийн газраас нөхөн үржихэн эрүүл мэндийн тусгай хөтөлбөрт хичээлийг орж байгаа юм. Ингээл нөгөө нарийнхан даав мав шууд цусаад тавих бол юм тий. За энэ дээр зүгээр нэг юм за юу юм уу байлаа гэж бодъё тий. Ямар ч юмаагүй юм бэ? Тэгэл ийм заа. За ингээд чангаллаа тий. Энэ дээрээ чангалж байгаа. За. Харин энэ бол багаж хэрэгсэлтэй ажиллах өртөө. Багаж хэрэгсэлтэй ажиллах өртөөг зэрлэгчний 325 дугаар ангиас хариуцсан ажилуулсан бөгөөд энэ өртөө мөн 2 хэсэгтэй. Эхний хэсэгт хүүхдүүд автомат бууг задлаж угсрах нормативыг боловсруулж сурсан бол буудлага дээд өртөөнд автомат буугаар оновчтой буудах хичээлийг судалж үүний дараа сургалтын тусгай танхимд хүүхэд бүр буудлага үйлдэж сурж мэдснээ дадлагжууллаа. Урьдчилан сэргийлэл хамгаалал өртөө. Урьдчилан сэргийлэл хамгаалал өртөөг аймгийн цагдаагийн газар хариуцсан ажилласан бөгөөд энэ хэсэгт багуудад замын хөдөлгөөний аюулгүй байдлын хичээл сургуулийг явууллаа. Хүүхдүүдэд зам хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах хичээлээр сургалтыг зохион байгуулж ажиллаа. Ингэснээр хүүхдэд маань зам хөдөлгөөний соёлд орцох, зам хөдөлгөөний дүрмийн анхан шатны мэдлэгүүдийг бол тусгаж авлаа. Ихэм шүүгчид 60 минутын лаборатори сургуулийн очрооны ээлж баг бэлэнжигдсэн. Зүүн тийш яриг. Цагдаагийн байгууллага маань албаны нохоо ирж чай хөмбөр самн нэгжтэй үлдгээ албаны нохоо ашиглаад 70 жил болж байна. 70 жилийн тэртээс. За албаны нохоо миний ямар ач тустай вэ гэхээр одоо гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх. Зогтож яваа этгээдэг араас нь
хөөн барих, тэм тэргийг тасалдан зогсоох, гэрэн хайх, самнах. За авал юм бол байгаль орчинд төөрсөн байвал тэрийг одоо олох зорилгоор өдөө албаны нохойг ашиглаж байна. Түүнчлэн цагдаагийн эрэлж нохооны тухай тусгай хичээл танилцуулга Оросд нь оролцогчдын хамгийн их сонирхол татсан хичээлүүдийн нэг боллоо. Энэ үеэр цагдаагийн эрэлж нохой хэрхэн сургадаг, яаж хамтран ажилладаг зэрэг маш сонирхолтой мэдээллийг хүүхэд багчуудад өгсөн юм. Тэр гадаа явдаг чэйж бичнэ. За апорт гэж байгаа. Апорт нь нохооны хамгийн дуртай тоглоом. Бөмбөг. Эндээ бол дуртай. За энэ болохоор уулын мөрөнд явах хол зориулгаар мөрөнд явахаар их 15 метрийн урт өгтлөгөө байна. Сая нохооны давуу тал, нохооны яг ингээд эд хэрэгсэл, тэгээд одоо нохооны одоо хэрэг илрүүлэлт гэх тэр талаар ингээд бид нар судалсан. Нохооны давуу тал нь болохоор энэхүү үнэрч нохоо нь болохоор ингээд шууд ингээд юмыг ингээд тухайн хүний биеийг юм уу үнэрлээд эсвэл ингээд тэр хүний ингээд одоо ямар нэгэн уул мөрийг ингээд мэдээд тэгээд тухайн хүний алга болсон юм эсвэл ингээд олоход байгаа зүйлийг ингээд олж өгдөг. Харин энэ бол гал унтраах өртөө. Аймгийн онцгой байдлын аврагчид сурагч багш нарын хариуцсан гал унтраах өртөөнд багууд гал унтраах 2 дасгалыг боловсруулж дадлгажууллаа. Галын хор болон ой хэрийн төмөрт ашигладаг багаж хэрэгслийг яаж ажилуулах талаарх мэдлэг сургалт олгосноос гадна галын машин болон байгууллагуудад байрлуулсан байдаг галын аюулын үед ашиглах ёстой хоолойг хэрхэн ажилуулах, яаж үр дүнтэй хэрэглэх заавартай танилцаж, биечлэн туршин үзэж дадлгажиж байна. Онцгой байдлын аврагчдын хувьд мэрэгжлийн хэллэгээр байлдааны тархалт хэмээх энэхүү дасгал норматив нь ялангуяа хөвгүүдийн сонирхлыг хамгийн ихээр татсан хичээлүүдийн нэг байсан юм а. За энэ манай өртөн дээр бол гал унтраах тархалт гэж ийм одоо бид бүхний гал төмөрийн дуудлагаар объектив гал төмөрийн дуудлагаар очиод хийдэг тархалтууд байж байгаа. Энэ гал унтраах тархалт маань урдчилсан тархалт, бүрэн дархалт гэж явагддаг. Одоо энэ хүүхдүүдийн хийж байгаагаар бол бүрэн дархалт хийгдэж байгаа. Гэхдээ ус гарахгүй хуурай дархалт гэдгийг бол хийж байгаа. Хүүхдүүд маань энэ дасгал сургалтыг одоо эзэмшснээр ямар ач холбогдолтой вэ? За энэ хүүхдүүд маань энэ дасгал сургалтыг эзэмшснээр за ямар нэгэн объектэд гал төмөр гарсан үед тэр объекттэй байгаа галын крант дээр ажил сурах дадлаг сургууль болж байгаа. Ой хэрийн төмрийн багалсамжийн эрлөө гэж энэ төр дадлаг сургууль хийж байна. За нэг нь гал унтраагуур байгаа. Мундаг гал унтраагуур, бүх төрлийн галын унтрааг. Эрлөө гэдэг энэ ус 20 литр ус ордог юм. Бүтамжтай. Тэгээ үргэлж усан зэн сав байгаа. Тэгээд энийг нэг сургалтын яваар энэ гал унтраах эрлөөгийн тэмцээн зохион байгуулж байна. Харин энэ бол бүжиг өртөө. Хүүхдүүд энд бүжиг сурч байна. Энэхүү үйл ажиллагааны бүжиг өртөө Завхан аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газрын бүжиг ангийн багш Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Соёлмаа хариуцсан ажилласан бөгөөд энэ өртөөнд багууд хөгжилтөө флашмоб бүжиг заалгаж байна. Бие хамгаалах өртөө. Энэ үйл ажиллагаанд багтаасан бие хамгаалах өртөөнд багууд гардан тулааны хичээлийг тусгай бэлтгэлтэй зэвсгчдийн сурагч багш нараар заалгаж мөн химийн норвтыг боловсруулах дадлага хийж химийн хор тархсан үед хэрэглэдэг багийг ашиглах дадлага сургуулийг явуулж байна. Ийхүү бид их орны эзэд хүүхэд хөгжил хамгааллын хөтөлбөрт үйл ажиллагаа. Эхний өдрөө тусгайлан бэлтгэсэн өртөөдөд оролцогч багууд суралцаж, багууд хамтын ажиллагаагаа сайжруулан бэлтгэл явууллаа. Энэ хичээлээр сурч мэдсэн бүхнээ үйл ажиллагааны 2 дахь өдөр болох марш тактикийн тэмцээний үед сорж өрсөлдөх бөгөөд 5 км марш тактикийн уралдааны замд даалгавар биелүүлэх цэгүүд дээр тухайн нормативыг заасан цаг нормд амжин зөв дараалал журмаар нь гүйцэтгэх учиртай юм а.
Харин өнөөдрийн хичээлд салаадын оролцсон идэх амжилтыг үнэлэн өртөө бүрийн сургагч багш нар багуудад оноо баалаар хэмжигдэх үнэлгээ өгч байгаа. Энэ дүн болон 2 дахь өдөр болох гэрийн даалгавар буюу дуут жагсаалын үзлэгийн дүн нь маш тактикийн тэмцээний гүйцэтгэл цаг минутанд шагналын оноо авчрах учраас хүүхдүүд баг хамт олноороо маш идэвхтэй нягтням бай суралцаж үйл ажиллагаанд оролцлоо. Бид их орны эзэд хүүхэд хамгааллын хөтөлбөрт арга хэмжээний 2 дахь өдөр. Хүүхэд багчуудын хүсэн хүлээсэн мөч ирж өмнөх өдөр сурж мэдснээ сорих, гэрийн даалгаварт бэлтгэсэн дуут жагсаалын үзүүлбэрээ үзүүлэх, хэдэн 7 хоногийн турш өглөө уулган бэлтгэсэн хүйлтийнхэн үр дүн харах, баг хамт олноороо нэгдэн ажиллаж үр дүнд хүрэх зорилгоо биелүүлэх өдөр. Багууд бид их орны эзэд хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөрийн маш тактикийн тэмцээнд оролцохоор өглөө эрт Завхан аймгийн цагдаагийн газрын жагсаалын талбайд бэлэн жагссан байлаа. Зэрэг яам хөг зэрэг төрдөө Завхан аймгийн хатан газрууд нь цагдаагийн газрын цагдаагийн эрхэм орондоо сандлын зэрлэн бодноо бид их хөрөнгөтэй өдөр зориулсан ордогчдын жагсаал нэгэн эдгээр нийтийн сургууль засгийн дарга цагдаагийн шүүж инженерийн золоор Хэрхэндэд багш сургууль мужиудагч сурагчдаа Завхан аймаг дахь гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газраас тусгайлсан чиг үүрэг бүхий байгууллагуудтай хамтран зохион байгуулж байгаа их орон чөлөөийг бий болгох эв зэрэг төсвөр хатуужил сургах онцлогийг оролцоог нэмэгдүүлэх, багаар ажиллах арга зүйг бий болгох, их оронч сэтгэлийг эзэмшүүлэх зорилгоор зохион байгуулж байгаа их оронч 36 арга хэмжээнд жил бүр явуулж хэвсэн байна. Өсвөр үеийн хүүхдүүд та бүхэн маань энэхүү арга хэмжээнд хичээл зүтгэл идэвх чармаалт гарган оролцож байгаад талархаж байгааг үүгээр илэрхийлэхийг хүсэж байна. Их орон 36 хүүхд хөгжлийн хөтөлбөр маань Завхан аймагт зохион байгуулагдаад 5 дахь жилийнхээ нүрийг үзэж байна. Бид их орны эзэд өөрөөтэйгээр зохион байгуулагдж байгаа энэхүү арга хэмжээнд хүүхэд залуучууд сурагч та бүхэн маань идэвх зүтгэл хичээл зүтгэл гаргаж оролцож байгаад дахин баяр хүрхийг хүсэж байна. Ингээд энэхүү арга хэмжээнд амжилт гаргаж оролцоорой гэж хүүхэд залуучууд та бүхэндээ хүсгий ялдамт та бүгдийн дунд ирээдүйн тусгайлсан чиг үүрэг бүхий байгууллагуудад ажиллах бидний ирээдүйн болсон боловсон хүчнүүд маш ихээр байгаа гэдэгт итгэлтэй байна. Иймхүү багуудын хамтын ажиллагаа, эр зориг, авхаалж самбаа, төсвөр хатуужлыг сорих маш тактикийн тэмцээнд оролцох багууд цэргийн жагсаалаар тэмцээн уралдаан зохион байгуулагдах байрлалыг зорилоо. Анги салаадыг хариуцсан багш нар сургуулийн нийгмийн ажилтнууд, аав ээж, хөгжөөн дэмжигчдэн ч мөн олноороо цугларч Улаастай хот даяар гэр бүл хүүхд залуучуудын газраас зохион байгуулж буй тус үйл ажиллагааг анхааран сонирхож байна. Тэмцээн уралдаан зохион байгуулагдах газар орчинд маш тактикийн уралдааны явцад биелүүлэх дасгал нормативд хэрэглэгдэх тусгай хэрэгслүүдийг байрлуулжээ. Иймхүү Улаастай хотын ерөнхий боловсролын сургуулиудын 10 дугаар ангийн 11 бүлгийн өрсөлдөх маш тактикийн тэмцээн эхлэхэд бэлэн боллоо.
марш тактикийн тэмцээний эхэнд удирдамжид заасан гэрийн даалгавар буюу дууч жагсаалын үзүүлбэрийг шалгах ёстой. Онцгой байдал зэгсдөгчин цагдаагийн байгууллагын бүрэлдэхүүнээс бүрдсэн шүүгчдийн хэсэг багуудын жагсаалын үзүүлэх тоглолтыг шалгаж зохих оноо баалыг өгч байна. Энэ хэсэг цуглуулсан оноо бол өмнөх өдрийн хичээл сургуулийн явцын багуудын оноотой нийлж марш тактикийн тэмцээнд оролцож хүйсдэгсэн эцсийн дүнд шагналын оноо болж нөлөөлж байна. Завхан ерөнхий бас үзэгдэлтэй 10 ангийн бол баг бүрэлдэхүүн биелүүлсэн. Гадаан дарга зураг бүдэрсэн. Арт студид бүтээсэн дууны фонограф сонсож байна. Оролцогч багууд гэрийн даалгавар буюу дууч жагсаалын үзүүлбэрээ үзүүлж дууслаа. Одоо хурд хүч, авхаалдсан ба сорих марш тактикийн тэмцээн. Тэд маршийн замд байрлсан 8 төвд өгөгдсөн үүрэг даалгаврыг биелүүлж багаараа барианд орох ёстой. Харин замдаа багийн гишүүд үлдэж барианд хүн дутуу орвол тодорхой торгуулийг хүлээгдүүлдэг юм аа. Гараанаас багууд дуут жагсаалын үзүүлбэр үзүүлсэн дарааллаар тос бүр 10 минутын зайтай гарахаар зохион байгуулсан байна. Маршийн явц, багуудын гарааны цаг, үйлтийн явцын цаг, барианы цагийг ямар ч маргаангүйгээр хүн бүхэн хянах боломжтойгоор дэлгэцэнд зэрэг харуулахаар програмчлсан байна. Иймхүү багууд ээлж дараагаар гараанаас гарч бид их орны эзэд гэдгээ батлан харуулах, багаар хамтран ажиллаж, зам дахь саад давааг туулан өгөгдсөн үүрэг даалгаврыг биелүүлэн бүрсэгдэж эхэллээ. Маршийн зам 5 км. Энэ зайд багууд өгөгдсөн 8 даалгаврыг биелүүлэх ёстой. Тэд цэг тус бүр дээр биелүүлэх даалгавартай холбоотой хичээл танилцуулга, дадлагч хичээлийг өмнөх өдөр цэргийн ангийн байрлалд сургагч багш нарын заавар дор сайтаас суралцсан. Харин одоо цаг минутаар хэмжигдэх маршийн замд өгөгдсөн даалгаврыг норматив хугацаанд нь зөв зүйтэй дараалал журмаар нь хийж гүйцэтгэх ёстой. Цэг тус бүрд хугацаанд хамжаагүй эсвэл алдаа гаргасан тохиолдолд тухайн алдаанд тохирсон 20-100 метрийн торгуулийн тойргийн гүйлтийг гүйцэтгэнэ. Оролцогч анги бүлгийн гүйцэтгэх ёстой эхний даалгавар бол эмнэлгийн төргөн тусламж үзүүлэх даалгавар. Хүн бүрт бусдад эмнэлгийн анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлэх дадлагч чадварыг эзэмшүүлэх нь нэн чухал. Ялангуяа цус алдсан үед эмнэлгийн тусламж үзүүлэх, амьсгалын үйл ажиллагаа алдагдсан үед үзүүлэх анхан шатны тусламж, зүрхний үйл ажиллагаа гэрэл зогсох үед болон ясны хугарлын үед ямар тусламжийг хамгийн түрүүнд үзүүлэх ёстойг мэдэж дадлагжуулах ёстой байдаг байна. Эмнэлгийн анхан шатны тусламжийн цэгт багууд эмч сургагч багш нарын өгсөн үүрэг даалгаврыг биелүүлээд дараагийн даалгавар биелүүлэх өртөөрөө хурдалж байна. Маршийн замд холын зайг богино хугацаанд туулахын тулд багаараа ойлголцож, тусалж дэмжиж бас өгөгдсөн даалгавруудыг богино хугацаанд амжилттай биелүүлэх ёстой. Багууд гараанаас гарч эмнэлгийн анхан шатны тусламжийг үзүүлээд даалгавраа биелүүлээд 2 дахь цэгийг зорж байна. 2 дахь цэгт анги бүлгүүд үндэсний өв соёлын даалгавар биелүүлэх ба зохион байгуулагчид энэ цэгт багийн гишүүдээр
Монгол гэрийн ханны ам нийлүүлэн бох, ханаа эвлүүлж дуусгаад зөв зөвтэйгээр буцаан хурааж багилснаар даалгаврыг биелүүлсэн тооцно. Багууд 2 дахь цаг хүртэлх зайг богино хугацаанд туулж угааж ханын ам эвлүүлэн бооход баггүй хугацаа зарцуулж байна. Дараагийн даалгавар. Багууд 2 дахь даалгаврын цэгт гэрийн хана эвлүүлж буцааж хураасан бол 3 дахь цэгт химийн наркотик гүйцэтгэх учиртай. Аливаа хорт бодис цацагдсан зэрэг аюултай нөхцөл химийн хорт бодисын эсрэг баг ашиглаж сурах нь хамгийн чухал. Энэ цэгт багийн нэг хэсэг нь заасан норматив хугацаанд газын командаар багийг өмсөх бол нөгөө хэсэг нь багийг өмссөн нөхцлөөс холбох хоолой урагдлаа командаар багны холбох хоолойг солих даалгаврыг биелүүлж байна. Аливаа химийн хортой нөхцөлд аюул тулгуур бол амийн аврах эхний алхам болсон баг өмсөх холбох хоолой солих даалгаврыг гүйцэтгээд багууд гол командын тусгай 2 даалгаврыг биелүүлэхээр дараагийн цэг рүү хөтлөнө. Харин энэ 2 цэгийн хоорондын зай баггүй тул үйлдлийн бэлтгэлийн том шалгуур болж байна. Багууд гал унтраах машин гал унтраах хэрэгслээр тоноглогдсон 4-р цэгт хүрч 2 даалгаврыг биелүүлэн өрсөлдөж байна. Эхнийх нь гал унтраагаар ашиглан 10 секундын дотор галын 3 цэгийг буудан унтраад. Харин удаах нь гал унтраах автомашинаас хуурай тархалт гүйцэтгэж гал унтраах эхний бэлтгэлийг хангах юм. Энэ бэлтгэл сургуулиалтан зөвхөн галын машинтай үед төдийгүй алтан байгууллагуудад байрлуулсан байдаг галын шугам хоолойг богино хугацаанд гал төмрийн эсэг ашиглаж сурахад хамгийн чухал дадлаг сургуулилт болох юм. Үүний дараа багууд байр зүй буюу зүгчийг олох даалгаврыг биелүүлэхээр дараагийн цэгийг зорж байна. Энэ цэгт багуудад зүгчийг олох луужингийн тусламжтайгаар нуусан зүйлсийг богино хугацаанд олох даалгавар өгөгджээ. Оролцогчид эхний ээлжинд даалгаврын өгөгдлийг сайтар боловсруулж цаг алдахгүй үүднээс юуны түрүүнд луужинтай зөөлөн харьцах. Хамгийн чухал нь өгөгдсөн градусыг сайн тогтоож эхний ээлжинд зүгчийгээ сайтар олох нь чухал юм. Хээр хөдөө альж газар өдөр шөнийн аж тохиолдолд төөрөх, бусдыг авран хайх зэрэгт луужин хэрэглэж сурах нь чухал. Харин багууд луужингийн тусламжтай өгөгдсөн даалгаврыг тун сурамгаар богино хугацаанд амжилттай сайн гүйцэтгэж байлаа. Харин одоо энэ цэгээс дараагийн цэг тун ойр харагдана. Энэ бол зэвсэг хэрэгжилтэд ажиллах цэг. Энэ цэгт зэвсгчний сурагч багш шүүгч ажиллаж байна. Харин багийн 2 оролцогч даалгаврыг биелүүлэх учиртай. Эхний гишүүн автомат бууны задаргаа хийнэ. Автомат бууны задаргаа хэдий хялбар харагддаг. Өөрийн гэсэн дис дараалал бүхий хатуудыг жургадаг. Оролцогч буу задлах үедээ эд ангийг газар унгах болон шийдэх ёсгүй. Норматив хугацаа нь 15 секунд. Харин багуудын эхний оролцогчид эхний орлогоор л бууг амжилттай задлаж байна. Харин 2 дахь оролцогч задлаж бэлтгэсэн автомат бууны эд ангийг журам дарааллын дагуу угсарч бэлэн болгох ёстой. Автомат бууг эвлүүлэхийн тулд эхлээд эд ангийг зөв дис дараалалтайгаар бүрж байрлуул. Үүний дараа буу угсар команд 25 секундын дотор бууг амжилттай угсрах ёстой юм а. Харин хугацаанаас хэтэрсэн тохиолдолд тогтоосон зай үйлдэлээр торгуулах ёстой. Ингээд сүүлчийн даалгавраа биелүүлэхээр багууд энэ цэгээс гарааны байрлалыг зориулж хамгийн хол зай бас хамгийн сүүлчийн даалгавар. Багууд аль нэг гишүүнээ замд үлдээж торгуулийн оноо хүлээхгүй аль чадхаараа түрхээ төвж үүрхээ үрж бүх чадлаа шавах нь урагшилж байна. 5 км-ийн зайд багаар гүйх. Ингэхдээ 8 төрлийн даалгавар биелүүлэх гэдэг хүүхдүүдээс тун чих дэсвэр хатуужил багийн ажиллагаа шаардж байна. Хитгэн хурдан гүйдэг хүн байгаад амжилт олох. Харин багаараа жигд сайн хурдтай гүйж тургуулийн тойроггүйгээр даалгавруудаа нормд хугацаанд нь амжилттай биелүүлэх нь хамгийн чухал. Барайны цэгт тус тусын сургуулийн
дасгалжуулагчид, найз нөхөд, аав ээжүүд баярлан өгтөн. Харин оролцогчид секундч болов хожихыг хичээж бүх хүч чадлаа дайчлан орж ирж байна. Хамгийн сүүлчийн даалгавар энгийн мэт хардавч 5 км-ийн зай туулсан, амьсгаадж ядарсан хүүхдүүдээс яг нэг хүн шиг ажиллах багийн ажиллагааг шаардна. Багийн гишүүд удирдлагатай бөмбөг хэмээн нэрлсэн тоглоомын олсноос барьж нэг хүн шиг хөдөлж бөмбөгийг агаарт 10 удаа залах ёстой. Энэ даалгавар хөгжилтэй мэт боловч хэцүү. Харин багийн бусад гишүүд энэ даалгаврын дараа барай хүртэлх 300 м-ийн зайд бүх хүчээ шавхаар бие бэлтгэж байна. Энэ бол барай. Гараа хурдтай, эрчтэй байсан бол барай хүртэлх зай хүүхдүүдээс хамгийн их тэсвэр төвчээрийг шаардаж байна. Эцэж ядарсан, бахардсан альч нөхрөө тэд энэ зайд үлдээхийг хүсэхгүй. Эцсийн шийдвэртэй дайралт, үлдсэн бүх хүчээ шавхан багууд барайд орно. Хүнд хүчээр даалгавар бүхий 5 км-ийг тэд хэрхэн туулсныг эндээс харж байна. Бүх хүчээ зорилгоо биелүүлэхийн төлөө шавхсан ч тэд салаагаа журмалж барайнд орсон сүүлчийн илтгэлийг ерөнхий шүүгчид өгснөөр маршин цаг зогсно. Харин бүх багийн гүйлтийн цагийг ухаалаг програм ашиглан хинж хянаж болохоор зохион байгуулсан байна. Ийхүү ихээхэн бэлтгэл сургалтын үр дүн гарч багууд барайнд амжилттай орж ирлээ. Марш амжилттай орсон бүгдээр нь баяр хүргэе. Баярлаа. За, маршд бүх ямар байна? Гайгүй байна уу? Эхэндээ өгнөө ийшээ гарахад нэг цанхаар татна гэдэг нэг жоохон цангаттал тэгэл бүсээрээ чангалж ороогоо тэрнээс шууд зүгээр. Хамгийн хүнд даалгавар нь яваа. Буу задлахтай лээ да. Тэрнээс өөр гайгүйсэн. За, марш ямар байна? Оо гоё эсэн анх удаа оролцож байна. Тэгээд үнэхээр сэтгэл өндөр байна. Хамгийн хэцүү нь юу? Гүйлт байсан уу, даалгаврууд байсан уу? Өчтөр болохоор би гал унтрах орлоо байхгүй юм. Тэгээ эрлөөгоор шүршиг байжгаад хийгээр шүршиг болоод тэн дээр жоохон удчихлаа. Түүнээс бос нь гайгүйсэн. Гоё нөө анхны удаа оролцоод их тоглолоо. Бас гоё байна. Сэтгэл өндөр байна. Хамгийн гоё даалгавар нь ямар даалгавар байсан? Хамгийн гоё даалгавар нь болохоор тэр АК задлах, бууга угсар задлах. Гэхдээ тэр нь хэцүү ч гэсэн амар гоё байсан. Энэ төвчний хүсүүд байсан болохоор үнэхээр гоё байлаа. Зорилготой. Хамгийн хүн даалгавар нь болохоор тэгээд тэр ханы толгой тэр манайхан жоохон удсан л та. Хамгийн хүн даалгавар нь ямар даалгавар байсан? Энэ хим биологийн даалгавар манай ангид болов. За, ер нь гүйлт ямар вэ? Гүйлт ер нь октод хийсэн нэг манай гайгүй оролцсон баха. Хамгийн амархан даалгавар нь ямар вэ? Хамгийн амархан энэ бөмбөг, багаар ажиллах бөмбөг. Шууд дараа хийгээл басна. Тэгс ихнийхээ оролдоор тий. Хамгийн хүнд нь хамгийн хүнд нь жоохон буу усрах дээрээ жоохон удчихлаа. Байр зүй гал команд гайгүй. Тэрэн дээр арай хурдан явсан. Бэлтгэл ер нь сайн хийсэн. Ер нь л өөрсдийнхөө хэмжээнд бараг л хийсэн дээ. Маршд амжилттай гүйсэнд баяр хүргэе. Баярлалаа. Марш ямар байна? Эхлээ хүндээс одоо л гоё наагүй гэж төрслөхөр. Бэлтгэл хийсэн. Бас хийсэн. Бид нар нөгөө яг гүүхээс өмнө бас 5 км газар нэг удаа л гүйж үтсэн байсан. Тэгээд сая гүйсэн бас хэцүү байсан. Гэхдээ хүрээд ирсэн гоё наа гэхгүй. Хамгийн хүнд даалгавар нь ямар даалгавар? Манайх болохоор тэр нөгөө сумаа өгсөрдөг дээр алдсан. Тэгээд энд нөгөө нэг бөмбөг ингээд ойдлог дээр алдаа. Тэгээд хоёр алдаа торгуулийн гүйлт хийсэн байгаа. Тэрнээс бүхэн бол амархан байсан. Хамгийн хөвгөлтэй амархан даалгавар нь ямар? Хамгийн хөвгөлтэй гал утрах хэлээс айгүй хурдан тэгээд айгүй амархан байлаа. Тэгээд айгүй тэр хүмүүсээ ч айгүй гоё байлаа. Манай хоёр гоё байсан. Одоо сэтгэл өдрөг байна. Уралдаан тэмцээн өөрийн дүрмтэй. Бид их орны эзэд хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөрийн эцсийн дүн гарч шүүгчид байр эзэлсэн багуудыг зарлахад бэлэн боллоо. Хурд хүч авхаалжсан ба эрдэм мэдлийг сорьсон маршийн замд аль баг салаа анги хамт олон нэгэн хүчээр бүх даалгаврыг богино хугацаанд сайн гүйцэтгэснийг зарлах гэж байна. Тэр
Төв заяа ахлагчтай Чандман Эрдэнэ лаборатори сургууль 10-ын А бүлгийн хамт олонд хүүхэд өсвөр үеийнхэнд их оронч үзэл төлөвшүүлэх, эр зэргийн чадваруудыг эзэмшүүлэх, бие даасан байдал оролцоог дэмжих багаар хамтран ажиллах, бүтээл сэтгэлгээтэй, өрсөлдөх чадвартай, амьдралын эерэг дадал хэвшилтэй зөв иргэн төлөвшүүлэхэд дэмжлэг үзүүлэх зорилго өгье. Бид их орны эзэд хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөр барих хэмжээнд хамрагдаж 3 төвийн 11 өртөөгөөр аялаж 20 даалгаврыг гүйцэтгэж суралцсан тул батламж олгоо. Та бүхний цаашдын сурлага, урлаг спортын хийгээ сувгчийн өөрөө удирдах үйлсэлд их амжилтыг хүсэж үйлс хөтөлбөрийн өргөж мөнгөд арижин дэлгэхийн өрөөл өргөё. Завхан аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар зэвсэг түвшний 325 дугаар анги, цагдаагийн газар, онцгой байдлын газар, эрүүл мэндийн газар, боловсрол, соёл урлагийн газар, дэлхийн зам Монгол олон улсын байгууллагын Завхан ханга орон нутгийн хөгжлийн хөтөлбөр улаастай хот 2018 оны 5 сарын 12-наас 13 гэсэн нэг үсэгтээ энэ батламжийг бүх анги бүлгүүдэд хадгалуулнаа. Хөтөлбөр барах хэмжээний марш тактикийн тэмцээнд өөрсдийн ур чадвар оюун ухаан ахаал цамбаагаар бусдыгаа хэлбэрлэн бандаж тусгайлаар эзэлсэн талархал илэрхийлж мөнгөний шагналаар урамшуулж өргөмжлөх болоо хадгалуулъя. Цагдаагийн газрын нийтийн хөгжмийг хамгаалах засгийн дарга цагдаагийн гишүүч зэн дээр гартэж тань хийж байна. Яаралла. Дэргэлийн хэрэг мэдээд за мөнгөний шагнал 60 мянган төгрөгийн хамт Сагнбир дээр ахмад харталт хэлмэлзээ. Дөрсөлийн мэдээд мөнгөний шагнал өөрт дөрсөгдөх цам дагалдаж байна. Хатан баяр хүргэе. Сала, нөө, хүн, Монголын гэр, зүгий. Ура! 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 Сала, нөө, хүн, гараа тийш. Гараа үдэрч, марш.
Өөрийнхөө найз нөхдөд үлгэр үзүүлж одоо тусгай хичээлийг бэлтгэхэд амжилттай оролцсон нийт бие бүрэлдэхүүн энэхүү арга хэмжээг зохион байгуулагчид, сургууль багш нар, анги хүлгээ амжилттай бэлтгэн оролцсон анги удирдсан багш нар, салаам захирагчтай бүгдэнд нь баяр хүргье. Энэхүү бид их орны эзэд хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөр дарга хэмжээ өндөрлөж байна. Энэ тэмцээний тусгай байрт Баянзуул багштай дэвшил сургуулийн 10-ын Б бүлэг шалгарсан бол 3 дугаар байрт Гант Тулга багштай дэвшил сургуулийн 10-ын А бүлэг оржээ. Харин тэмцээний Д байрт Завхан цогцлбор сургуулийн 10-ын А бүлэг орж мөнгөн медалийг хүртлээ. Энэхүү тэмцээнд багаараа, ангиараа, салаагаар хамгийн шилдэгэн байж маршийн зам дахь даалгавруудаа хамгийн онц сайн гүйцэтгсэн, замаа хамгийн богино хугацаанд туулсан багаар Улаастай хотын ерөнхий боловсролын 4-р сургуулийн Баттулга багштай 10-ын А анги шалгарч дурсгалын алтан медаль үрд хадгалагдах цомын эзэд боллоо. За танаас ланыхын марш тактикийн тэмцээнд амжилттай оролцоод тэргүүн байр эзэлсэнд баяр хүргэе. За маршд гүхэд ямар байсан? Үнэхээр хэцүү байсан. Тэгээд ингээд баг нийтийн ажиллагаа чухал байсан. Манай өвгүүд биднийг үнэхээр авч явж чадсан. Бид нар маш бидний ингээд нэг хүлцээ туслуулсны үр дүн гарсан. Бэлтгэл хэрэг хийсэн? Тодорхой хэмжээнд өөрсдийнхөө хэмжээнд сайн хийсэн гэж бодож байгаа. Гаргасан амжилттай үнэхээр сэтгэл хангалуун байна уу? Баг хамт олон танаас салааныхны эв нэгдэл хичээл зүтгэл ямар байсан гэж үнэлж байна? Гаргасан амжилт үнэхээр хангалуун байна. Тэгээд бүгдээр л эвтэй байсан. Хамгийн хэцүү хүнд даалгаврууд нь юу байсан? Гүйлт ямар хөө байсан? Гүйлт ер нь л хэцүү байсан. Тэгээд маа баг үнэхээр сайн оролцсон. Би багийнхын нөргөө барах гэж байгаа. За ингээ Улаастай сумын 11 бүлгийн зохион 10 дугаар ангийн 11 бүлгийн дунд зохион байгуулагдсан марш тактикийн тэмцээнд манай анги хамт олон амжилттай бэлтгэж амжилттай оролцож ингээ багаараа тэргүүн байр эзэлсэнд би ангийнхнаараа их бахархаж байна. Манай хүүхдүүд бол ер нь бол багаар хамтраж ажиллах чадвар, төсвөр төвчээр бол бусд сурагчдаас илүү онцгой байгаагийн тод илрэл бол энэ байна гэж би багшны хувьд харж байна. Ийхүү 2 өдөр үргэлжилсэн бид их орны эзэд хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөрт үйл ажиллагаа амжилттай өндөрлөж маршийн замд өрсөлдөж байсан үе тэнгийнхэн амжилт гаргаж манлайсан нөхөдөө халуун дотн баяр хүргэж хамтдаа дуулж хөгжин баярлаж байна. Хэдхэн минутын өмнө эцсийн хүчээ шавхан барайнд орж ирж уйлж дуулж байсан эдэр насныхан хоромхны дараа тэр бүгдийг умардаж цогтой халуунаар хөгжин цэнгэж байна. Сургууль хамт олонныхоо нэрийг өндөрт өргөсөн анги бүлгүүдээ багш захирлууд нь тэрэн өгдөж халуун баярыг хүргэж байна. Үүний дундаас Улаастай хотын ерөнхий боловсролын 4-р сургууль буюу бид их орны эзэд хүүхд хөгжил хамгааллын хөтөлбөрт үйл ажиллагаанд амжилттай оролцож багтан амжилт гарна тэргүүн байгуулсан хадыг нийт багш нар үе тэнгийнхэн сургууль хамт олноороо хүлээн авч хүндэтгэл үзүүлсэн. Завхан аймагт энэ хөтөлбөрийг амжилттай нутагшуулахад өөрсдийнхөө бүхий л удаа хүч чадлаа дайчлан ажиллаж ирсэнд бас сургуулийн захиргаа багш хамт олонныхоо өмнөөс талархаж байгаагаа илэрхийлж өчигдрийн одоо их орны их орон 36 хөтөлбөрийн марш тактикийн тэмцээнд амжилттай оролцож багаараа тэргүүн байр эзэлсэн Баттулга багштай 10 ангийнхаа хамт олонд сурлаг хөтөлбөрийн их амжилтыг хүсэн ирээё. Энэ хөтөлбөр хэрэгжснээр хүүхд багчуудад их орон чимүүжлийг бага наснаас нь төлөвшүүлэх цаашдаа үнэхээр одоо зориг төвчээртэй төсвөр хатуужилтай ийм одоо Монгол улсын одоо иргэдийг төлөвшүүлэхэд энэхүү хөтөлбөрийн одоо ач холбогдол оршиж байгаа гэж би ингэж хувьдаа бодож байна. Ингээд та бүхэнд дахин одоо талархал илэрхийлж дараагийн одоо
хөтөлбөрүүдэд эд үх санаачлагтай уулзахыг хүсэн өрөөё. Баярлалаа. За бид их орны эзэд хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөр дарга хэмжээ маань өнөө жил Завхан аймагт 5 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. За анх 2014 оноос эхэлж энэ арга хэмжээ маань зохион байгуулагдсан. Анхлан зохион байгуулагтаа их орон 36 хүүхдийн хөгжлийн хөтөлбөр нэртэйгээр одоо зохион байгуулагдаж байсан. За өнгөрсөн 4 жилийн хугацаанд энэхүү арга хэмжээнд маань Завхан аймгийн одоо 1400 хүүхдийг бид бол хамруулж зохион байгуулсан байна. За сүүлийн одоо 3 жилийн хугацаанд бол бид энэхүү арга хэмжээгээ илүү их одоо завхныг их онцлогтойгоор хөгжүүлж оролцогч байгууллагуудынхаа оролцоо хамтын ажиллагаатайгаар бол хөтөлбөрийн арга хэмжээг бол нэлээд өөрчлөн одоо дэглэж найруулсан байгаа юм. За тэгээд энэ арга хэмжээгээ бид их орны эзэд хүүхдийн одоо өртөөчсөн сургалт уралдаан хэлбэрээр бол сүүлийн 2 жил зохион байгуулсан. За өнөө жил бол бид их орны эзэд хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөр дарга хэмжээ болгон одоо өргөдгөн зохион байгуулж байгаа юм. За энэ өргөдгөн зохион байгуулж байгаагийн учир нь бол 2017 онд Монгол Улсын засгийн газрын 270 дугаар тогтоолоор батлагдсан хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөрийг хүүхдийн хөгжил хамгааллын үндэсний хөтөлбөрийг орон нутгад хэрэгжүүлэх жишг одоо арга хэмжээ бол байж болох юм а гэж ингэж одоо бид үзсэн. Тэгээ одоо анхныхаа арга хэмжээг бол бас дуршиж үзлээ. Энэ арга хэмжээ маань бол одоо илүү их үр дүнтэй байна гэдгийг бол одоо бас зохион байгуулагчдын зүгээс болоод оролцогчид одоо бас үнэлж байна. Мөн одоо засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хөх залуучдын хөгжлийн газрын дарга алтан сүг даргаар ахлуулсан одоо баг бас ирж одоо ажиллаж байна. Тэгээд одоо баг маань ирж одоо ажилласан баг маань бас энэ арга хэмжээг бол үндэсний хэмжээний сайн дуршлаг юм а гэж ингэж одоо нэрлсэн нь бол одоо энэ арга хэмжээг хамтран зохион байгуулж байгаа бидний бас 5 жилийн одоо ажлын үр дүн юм а гэж ингэж одоо хэлхийг хүсэж байна. За энэ арга хэмжээг бол Завхан аймгийн гэр бүл хөх залуучдын хөгжлийн газар дангаараа зохион байгуулдаг. Завхан аймагт үйл ажиллагаа явуулдаг. Үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайсан чиг үүрэг өгөхий одоо байгууллагуудтайгаа хамтарч зохион байгуулдаг. Эдгээрээс одоо онцлог дурдах юм бол Зэвсэг түвшний 325 дугаар аймгийн цагдаагийн газар, аймгийн онцгой байдлын газар гэсэн байгууллагууд маань бол одоо бидэнтэй сүүлийн 5 жил одоо тасралтгүй хамтарч ажиллаж байна. Тэгээд хүүхдийн одоо хөгжил хамгааллын үйлдэл салбар дундын бодлого зохицуултыг хангахад бол орон нутгийн байгууллагуудын хамтын ажиллагаа уялдаа холбоо бол нэн чухал түүнийг бол одоо бас ингэж хамтарч болдгийн жишээг бол энэхүү одоо арга хэмжээгээрээ бас одоо харуулж байгаа гэж ингэж хэлж болох юм. За энэхүү арга хэмжээгээ бид өнөө жил Улаастай бус тосон цэнглийн бүсэд бол одоо 2 удаа ингэж 2 газар зохион байгууллаа. Өнөө жил Завхан аймгийн ерөнхий боловсролын сургуульд энэ хичээлийн жилд одоо нийт 10 дугаар ангид бол 880 хүүхэд хамрагдаж байгаа. Өнөө жилийн бид их орны эзэд хөтөлбөр дарга хэмжээнд маань энэ 880 хүүхдийн бол 65% нь бол одоо хамрагдсан байна. За сүүлийн жилүүдэд Завхан аймаг цэрэгжилтийн спортоор дамжуулж хүүхдүүдэд цэрэг их оронч үзлийг төлөвшүүлэх, багаар хамтарч ажиллах, арга зүй олгох, за мөн одоо эерэг дадалд хэвшилттэй зөв иргэн төлөвшүүлэх энэ одоо хөтөлбөр дарга хэмжээ бол сүүлийн жилүүдэд бол тасралтгүй явагдаж байна. За дөл тоглолт гэхэд сүүлийн 3 жил одоо явагдаж байна. За бид их орны эзэд энэ хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөр дарга хэмжээ цэрэгжилтийн спортын дөл тоглолт хоёр юугаараа ялгаатай вэ гэхээр бид их орны эзэд дарга хэмжээнд маань тухайн хичээлийн жилдээ суралцж буй зөвхөн 10 дугаар анги бүлгийнхэн оролцдог. Анги бүлгүүд маань оролцохдоо бол тухайн анги бүлэг бүрэн бүрэлдэхүүнээрээ оролцдог. Ийм одоо онцлогтой. Эхнийхээ өдөр энэ арга хэмжээ маань 2 өдөр зохион байгуулагддаг. Эхний өдөр бол өртөөчилсөн хэлбэрээр хичээлүүдээ заалгаж дадал чадвараа эзэмшдэг. Эзэмсэн дадал чадвараа 2 дахь өдөр нь бол шалгуулж марш тактикийн тэмцээн хэлбэрээр бол өрсөлдөж одоо ингэж дүнгээ гаргадгаараа бол энэ арга хэмжээ маань онцлогтой байгаа юм. Дөл тоглолт маань бол харин тухайн хичээлийн жилийнхээ 11-р анги бүлэгт суралцж байгаа хүүхдүүд оролцдог. Ингэхдээ зөвхөн тухайн сум сургуулиас шилдэг нэг тасаг оролцдогоор бол бас ийм ялгаа онцлогтой байгаамаа. Тэгээд хүүхдүүддээ их оронч үзэл төлөвшүүлэх, багаар хамтарч ажиллах, арга зүй олгох, зөв иргэн төлөвшүүлэхэд энэ цэрэгжилтийн спорт бол ихээхэн үр дүнтэй юм аа. Тэгээд ер нь бол өнөөдөр одоо өчигдрийн үргэлжил маргаашийн ухтал байдаг энэ өнгөрсөнд байсан сайн дуршлагуудыг бол шин цагийн өнгө аястайгаар одоо сүлэлдэн баяжуулж энэ хүүхдийн хөгжил хамгааллын арга хэмжээнд одоо ашиглаж явах нь бол их өөрөөгөөчтэй юм гэж үзэж байгаа юм. Энэ бол одоо шин зүйл биш. Хуучны одоо дүн шонхор тоглолтоос сэтвчилсэн энэ арга хэмжээ шин цагийн өнгө аясаар ингээд одоо баяжаа Завхан аймагт хэрэгжээ явж байна. Тэгээ Завхан аймагт одоо 5 жил тасралтгүй бидэнтэй хамтарч ажилласан хүүхдийн сайн сайхны төлөө хүүсэд дандаа заа гэж одоо хэлж бидэнтэй хамтарч ажиллаж байгаа одоо их орондоо тангар өргөсөн мөрдөстэй албан хаагчид түүний одоо албан байгууллагын удирдлагууд
За мөн одоо бидэнтэй хамтарч ажилладаг аймгийн хүүхдийн төлөө зөвлөлийн гишүүдээр ахлуулсан одоо төрийн байгууллагынхандаа бас аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газрынхаа хамт олонны нэрийн өмнөөс болоод энэ хүүхэд багчуудынхаа нэрийн өмнөөс бас баяр талархснаа илэрхийлье. Завхан аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газраас зохион байгуулж аймгийн цагдаагийн газар онцгой байдлыг хилдэс. Зэвс түвшний 325 дугаар анги, аймгийн эрүүл мэндийн газар, боловсрол соёлын газар зэрэг тусгай чиг үүрэг бүхий байгууллагууд хамтран хэрэгжүүлсэн. Бид эх орны эзэд хүүхэд хөгжил хамгааллын хөтөлбөр дарга хэмжээ зорилгоо биелүүлж амжилттай өндөрлөлөө. Энэ хөтөлбөрийг нутагшуулан, сумд болон аймгийн бүсүүдийн хэмжээнд зохион байгуулах төлөвлөгөө өгсөн. Сургагч багш нарын баг дараагийн сум болсон Завхан аймгийн Тусан цэнгэл сумыг зорьсон. Хүүхэд багчуудад цэрэг эх оронч хүмүүжил болох, үндэсний өв соёлоо дээдлэх, эрүүл мэнд, бие ялдрын хөгжилтэй, цагийн ямар ч байдалд бэлэн байх, хүндрэлтэй нөхцөл байдалд өөрийгөө болон бусдыг хамгаалах дадлаг чадварт сургаж байгаа хөтөлбөрийн үр дүн өндөр байна. Тиймээс бид энэхүү хөтөлбөрийг улсын хэмжээнд сайн туршлага болгон нэвтрүүлэхийг зорьж буй. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын санаачлагыг дэмжин. Энэхүү нэвтрүүлгийг бусад аймаг сумдад хэрэгжүүлэх гарын авлага болгон бэлтгэн нэвтрүүллээ. Улам хөгжин дэлгэрэх ирээдүйн баталгаа нь хүнээ хөгжүүлэх үндсэн бодлогоор тодорхойлогдож байна. Цаашдаж замнан түгэх үзэл хандлах нь хүүхдэд ээлтэй зорилт хөтөлбөрөөр дарцаглаж байна. Азтай багчууд байсан нэгэд ахмад дайчд багтан мишэгэд